Мисэдэн хамтгаа үзэж та бүхэнд баярлалаа. За манай атлет үзэж та бүхэнд энэ өдрүүдэд Оросын холбооны улсын тухай үзүүлж байна. Манай нэг дэлхийн цуврал үргэлжлэн үзэж та бүхэнд өрж байна. За бид энэ удаад Оросын холбооны улсын элчин сайдын яамны хэл мэдээллийн аташе доктор Ана Сергеев ната ярилцах гэж байна. За бид энэ удаад илүү одоо дипломат асуудлууд ихээсээ илүү энгийн хэлбэрээр ярилцлагыг үзэж та бүхэнд өргөх хэрэгтэй. За бид бол Оросын холбооны улсаас бас ярилцах цагийг бэлтгэж үзэж та бүхэнд өргөж байгаа бол энэ удаад бас Монголоос ярилцах цагийг бэлтгэж үзэж та бүхэнд өргөж байгаа гэдэг тэнцвэртэй болов. Ана Сергеев та ер нь одоо Монголд ирээд хэр удаж байгаа юм? Сайн байна уу та? Би Монгол ирээд анх удаа 2004 онд ирсэн шүү. Бүр жаахан хүүхэд, хорд байр хүрсэн оюутан байхдаа нэг сургалтын даалга хийсэн. 2004 онд. Тийм. Таны бас Монгол хэл одоо юу гэдэг нь сайн байдал гэж би хэлэх гээд байна л да. Монгол хэлийг сурахад одоо хэрэг хэрэгжээлтэй байсан бай. Хаанаас сурсан бэ? Таинд сурсан уу? Миний монгол хэл тийм сайн биш байна гэхдээ юу ч гэсэн зөв ярих хичээдэг. Би угсаа монгол хэлийг сурсан шүү. Моисийн хэлний бэлтгэл ангид 1 жил сурсан. Тэгээд дээрэс Моисийн олон сахар сан сургуульд аспирантурд 3 жил сурчихсан. Босод ингээд монгол их олон жил амьдарсан гадаад улсын хүмүүстэй ярьж байхад монгол хэлийг их одоо их бэрхшээл тулж сурсан тухайгаа хэрдэг л да. Их түүх, зарим нь бүр түүх болгоод амьдралынх нь нэг товч түүхэнч болсон байдаг. Таны хувьд ер монгол хэл сурахад одоо хэр бэрхшээлтэй байсан бэ? Одоо юу одоо хэцүү юм бол амрах нь байж эсвэл? Монгол хэл хэцүү л дээ. Зарим хүмүүс орос хэл маш хэцүү гэж ярьдаг тий. Орос хэл мэдээж хэцүү байна гэхтээ монгол хэл тийм амар биш байна сурахад хэцүү байсан. Ямагт тэр орос хүний хувьд сурахад хэцүү байна. Дүүдлэгийн хэцүү, тэгээд яз бүрийн дүрэм мөрэм тийм монгол хэлэнд 8 тийм ялгал байдаг тий. Тэгээд яз бүрийн нотлууд үйл үг залгадаг. Тэгээд орос хүн энэ бодход хэцүү байна аахгүй яаж зөв ярих вэ тий зүгээр ингээс зүгээр яаж зөв ярих вэ нэр жоохон хэцүү байна. Хоёр дагавар монгол хэлэнд орсын тийм кирилл цагаан толгойноос 33 үсгнээс гадна дахиад хоёр үсэг байгаа. Тэр хоёр үсэг дутхад хамгийн хэцүү байдаг аахгүй. Таны хувьд одоо монгол одоо хэлийг ингээд анх сурж яхад хамгийн одоо хэлж чадахгүй байсан үг одоо ямар үг байсан бэ? Хэлж чадахгүй. Тэг хэрэгэд их бэрхшээлтэй гэдэг ч юм уу. Одоо сайн санахгүй гэхдээ миний баг анх тийм хичээл дээр би орос хэлний монгол хэлний уншлагын дүрэм ялгаатай байж тээ тэ. Тэгээд би зүгээр орос маягаар нэг юм уншаад тэгээд манай монгол багш нар оо ингэж болохгүй орсод аюу муунцдаг чинь ягаад гэсэн үг байна шүү дээ. Тэгээд би орос маягаар ягаад уншаад тэгээд оо энэ юу вэ тэгэж болохгүй багш хэлсэн. Тэгээд миний хамгийн анхын сурсан уу сайн байна уу гэсгээн юу халуун ус байсан байхгүй. Яагаад тэгэхээр манай орсос ирсэн оюутнууд нэг моисин гадаад оюутны байр байна шүү дээ. Тэрэн төссөн. Тэгэл халуун ус байхгүй байсан тэр үед. Яаж хэлэх вэ? Жижүүрд менежерд яаж хэлэх вэ? Халуун ус байхгүй. Халуун ус гэдэг үгийг сурсан. Сонирхолтой төхөн шүү дээ. Ер нь та 2004 онд Монголд ирсэн гэж ярьлаа. Ер нь Монгол улс ирэхэд ер нь танд одоо анх төржсэнээс бодчихсэнээс өөр байсан уу? Өөр байна шүү дээ. Анх ирэхдээ би бараг хот очихгүй шүүд хөдөө яцсан байхгүй. Тэгээд бараг хагас сар хөдөө байсан. Шүүд юу дорно таймк явцсан. Манай найз нартайгаа Монгол найз нартайгаа тэгээд тийм монголын сайхан удам таар монголын сайхан байгалыг үзээд тийм монголын гэрт хонсон дээлэм сочдсон тийм янз бүрийн юм хийчихсэн мори юм үзсэн амхуда айгу гоё сэтгэл төрсөн тэр үед. Тэгээд хагас сарын дараа хотод ирсэн Улаанбаатар амхуда. Тэгээд Улаанбаатарын амдрал, хотын амдрал, хотооны амдрал хоёр том ялгаа байна тий. Улаанбаатар ч гэсэн гоё хот шүү, надад таалагдчих. Одоо жоохон юу
удаа мутаатай байна гэсэн. Гэтэ юу ч гэсэн зүгээр сайн. Зарим зүйлийг ингээд хүмүүсийн амнаас зүгээр сонсож байхад Орос, Монгол хоёрын хооронд их төстэй их зарим зүйлүүд их байдаг. Ялангуяа одоо юу гэдгийг хотын хувьд тий. Тэгээ амьдралын зарим хүмүүсийн амьдрал ингээд хандж байгаа хандлагын хувьд ч гэсэн их одоо ижил төстэй зүйл байдаг гэдэг зүйл ярьдаг л да. Танд юу н тэр зүйл мэдрэгдэж байв уу одоо анх Монголд ирэхэд? Манай Оросууд ч гэсэн ялангуяа хөдөөний хүмүүс бас тэгдэг штеп. Аюу их дэждэг. Үрх дуртай, тэгээ янз бүрийн цай май, хоолоо гэдэг юм уу. Интерсон. Гэхдээ хотын амьдралд би анх хэрэгтэй монгол хэл юу ч мэдэхгүй байсан шүү дээ. Тэгээ зарим юу кириллэр тийм дэлгүүрийн нэр мэр уншаад сонирхолтой байсан. Гэхдээ аптек маптек гэдэг таньдаггүй байсан. Улаанбаатар хотын хувьд та түр хэллээ. Ота та байна гэж. Одоо өөр танд одоо хамгийн дөрөнд одоо утаанаас өөр одоо хэлэх гээд бэрхшээл одоо ямар бэрхшээл харагдаж байна? Замын төгжрөл. Замын төгжрөл тий. Амар байна. Замын төгжрөл байна байна. Манай Москвад ч гэсэн амар төгжрөлтэй. Гэхдээ Улаанбаатар Улаанбаатарын жолоочнор айгүй санин юу машин барьдаг шүү дээ. Сонин гэдэг нь. Тий, заримдаа би өөрөө машин барьдаг байхгүй. Тэгэл зарим жолооч нь заримдаа юу баруун гарын дохио өгөөд зүүн гар тийш хэрэгдэг. Зарим зүүн гар тийш, зүүн гарын дохио өгөөд баруун гар тийш хэрэгдэг. Зарим ямар ч дохио өгөөгүй зүгээр юм яа тийш хэрэгдэг шүү дээ. Ну, маш анхааралтай байх ёстой Монголын зам дээр, Улаанбаатарын зам дээр. Оросод ингээ зарим амьдарчсан хүмүүсээс асуухаар Монгол Оросын хувьд ингээ цагаараа хувьд ингээ төстэй юм шиг зүйл их ажиглагддаг. Ялангуяа өвөл бол их хөтөн, хоёр улс хоёулаа хөтөн цагаараагийн уур амьсгалтай байдаг гэж. Ер нь энэ жил бас их хөтөн өвөл болж байна. Та Оросод ер нь өвөл очиж үзв үү? Ер нь Оросод Москвад ер нь хэр хөтөн байгаа бол одоо Улаанбаатарт бол их хөтөн байна гэж хүмүүс ярьж штэ. Би өөрөө Сибирь хүн байхгүй. Тийм ч би Сибирь төрсөн, Кемерово мужид төрсөн. Тэр Монголд төстэй цагаар. Гэтэ арай энэс илүү хүүтэн гэж бодож байна. Яг л тэр илүү чигтэй. Монголд арай хүү цаг юу урамсгалтай. Манай Кемерово мужид Барон Сибирь гэж байдаг те. Барон Сибирь тэр данда том том голнод бага. Тэрнес болоод чигтэй. Тэгээд Улаанбаатар бол далайн түвшнээс 1400 метр байдаг те. Манай чинь далайн түвшин дээр байдаг. Тийм болохоор арай хөтөн гэж бодож байна. Тийм учраас энд надад тийм хөтөн биш байна гэхгүй. Энэ жилийн цагаагаар энэ тухай та ер нь юу гэж бодож байна? Энэ жилийн үү? Энэ жилийн арай хөтөн байна. Машин манаа явахд ч гэсэн их мэдрэгддэг болсон байл шүү дээ. Карантин. Гэтэ өвөл